санаа тэмүүлэн байна. За тэгээ өнөөдөр бөөнөрө Python-ы anagram checking гэдэг бодлого бодно. За энийг яаж бодохын тулд эхлээд манай function маань хоёр string-ийг авна. За тэр string нь болохоор хэрэв anagram байвал true буюу boolean expression value гэхтэй, хэрэв anagram биш байвал false. Anagram гэдэг нь юу гэсэн үг гэхээр яг ижилхэн үгсүүд орсон үгтэй байршил нь өөрөж болно. Жишээ нь client гэсвэл нь болохоор байр өөр утга төрнөд ч гэсэндээ яг ижилхэн үгсүүд орсон. Тэгээд 3 ширхэг хүсэг 3 ширхэг байга болохоор энэ true гэдэг үнэн гэсэн утгыг өгсөн байна. Нөгөөд нь болохоор false. Энэ болохоор true. Аа бэ нь болохоор false юм байна. За хэрэв та юу ч гэсэн энэ видео зогсоод өөрийнхөөрөө хийх гэдэг үзээрээ. Тэгээд бас lower case дэ гэдгээс анхаараарай. God, dog гэдэг ижилхэн багстай шүү. За тэгээд одоо бүгнээр бодлогынхаа хариур орцгоё. За энийг яаж утгах тул ихний арга нь болохоор interview авч байгаа хүн чинь эхлээд нэг юм арга тийм Python-ийнх нь өөрийн арга мэд байгаа бол зүгээр гэсэн аргаар бүгнээ бодцгаая. Энэ нь маш энгийн. Шууд replace function ашиглаад. Эхлээд replace function яаж ашиглаж байгаа гэхээр энэ white space-ийг алга болгох чинь гэсэн үг. Тэгээд бүгнөрөө lower гэж бичээд. Тэгэхээр энэ нь болохоор lower case руу хувирчна гэсэн үг. За яг дараагийн утга нь болохоор яг ижилхэн шууд энийг ашиглаад гараад ирлээ. За одоо яах вэ гэхээр show boner return. Return гэхээр should false or true гэдэг хариу гарч ирнэ гэсэн үг. Тэгээд sorted s1 should be equal to sorted s2. За одоо boner ингээд манай function маань дуусчлаа. Anagram check хийх юм бол true гарч ирж байна. За харин энийг уншуулад үзье. Тэгэх юм бол false гарч ирэх хэвээр. За false. Тэгэхээр ямар ч сан манай бодлого маань эхний хаар зөв болж таарлаа. Эний болохоор big of notation гэх юм бол o1 байх хэрэгтэй гэж би бодож байна. Яа тэгвэл энэ шууд sort хийж байгаа болохоор. За дараагийн утгаар нь орцгоё. Энэ болохоор жоохон хүн дэвтэр гэх юм уу? Гэхдээ хэрэв interview авч байгаа хүн болохоор ер нь л яг энэ хариултыг хүлээж байдаг гэсэн үг. За эхлээд шууд яаж бодох вэ гэхээр boner dictionary ашиглана. За тэгээд үсэг бүрт нэг гэсэн тоог өгөөд хэрэв тэр нэг тэр үсэг нь хэрэв дахиад автагдах юм бол тэр үсгийнхаа тоог нэмэдэг нөө. Харин дараагийн үсэгт нь болохоор хоёр дахь үсэгт нь болохоор хоёр дахь s2-д нь болохоор хэрвээ тэр үсэг нь dictionary дээр байх юм бол үсэг нь dictionary дээр байх юм бол -1 зүгээр хэрвээ байхгүй үсэг бол 1 гэсэн утгыг өгөөд өгнө. Тэгээ хамгийн сүүлд нь болохоор хэрвээ dictionary маань 0-тай тэнцүү биш байх юм бол false, хэрвээ үнэн байх юм бол true гэсэн value-г авчирна гэсэн үг. За тэгтээ эхлээд base case-ээ бодож үзье. Энэ болохоор маш амархан. Хэрвээ энэ хоёрынх нь length нь тэнцүү биш байх юм бол шууд boner-о false гэдэг утгыг шууд гаргаад ирнэ. За одоо яах вэ гэхээр шууд count dictionary-ээ бүтээгээд үгүй. За тэнгуүтэй for loop ашиглана. For loop ашиглаад үсэг бүр дээр очно гэсэн үг. For a letter in s1 гэх юм бол жишээ нь C гэдэг үгээр очлоо. If a letter in count, хэрэв энэ үг нь тэр үсэг нь dictionary дээр байх юм бол count a letter should be 1 юм байх хэрэгтэй. Else яах вэ гэхээр should count a letter is going to be equal to 1. За яг энэ нэг function-ыг энийг ашиглаад нөгөө s2 дээр юм ч гэсэн ашиглаж болно гэсэн үг. Энд яа жоохон indentation буруу гарсан байна. Sorry about that. За тэгээд s2 рүү ороод if a letter in count -1. За одоо ингээд ерөнхийдөө болоод function маань dictionary маань болчлоо. Одоо яах вэ гэхээр тэр dictionary-ийнхаа 0-тай тэнцүү биш байна уу гэж шалгана гэсэн. За энийг яаж шалгах вэ гэхээр for k in count, if count k
гэхээр шууд тэр dictionary хаха key value руу нэг төглөө гэсэн. If is not equal to 0, return false. Or else we just return true. За одоо миний fun function маань юу гэдэг бол дуусчлаа. За тэгээд энийг юусэн шалгахад үзье. True таарч байна. За одоо ингэж шалгаад үзье юм бол false. Зөв байна. За бүүнөрөө тэгвэл энийг одоо илүү ойлгохын тулд Python visualization буюу биенийг ашиглах дуртай. Яа гэвэл энэ яг Python-д яг юу болоод байгаа тухай яг дэлгэрэнгүй мэдээллийг илүү сайн өгдөг гэх юм уу. За одоо жишээ нь print. Энэ дээр болохоор заавал миний заавал anagram гэдэг яг энэнийг нь copy хийдэж print гэдэг value-г copy хийж авах хэрэгтэй. За одоо бүүнөө шалгаж үзье. 9 step-тэй. За S1-ийн юм байсан байна, S2-ийн байсан байна. За S1-аа болохоор одоо replace in white space байхгүй боллоо, байхгүй боллоо. За тэмүүс sort хийгээл return true. За энэ хэд бол маш simple байна. За дараагийн утга нь болохоор энийг ашиглаж үзье. За 114 step-тэй. За эхнийх нь ингэж хийгээд S1. За бүх white space-ийг алга болголоо. За length-ийг адилхан болохоор шууд дараагийн step руу орж байна. За dictionary орлоо. For a letter in S1, C-ийн dictionary байхгүй болохоор шууд нэгээр нэмэж өгнө. Нэг болно. За ингээд бүх хэсгүүд нь 1111 гэсэн T гэдэг нь болохоор энчээ T байна, энчээ T байна гэм болохоор 2 гэсэн байна. Овн ч гэсэн 2 болох хэвээр. За ингээд бослоо. За одоо энэ дээр яаж нэ гэхээр шууд одоо шир хасаад өгчихнэ гэсэн үг. Тэгвээ за одоо жишээ нь оо гэдэг үг болохоор энэ дотор байна уу байна. Тэгм бол 1 гэсэн байна. Одоо энэ шууд 0 болно гэсэн үг. Аа 2 яж байгаа 1 болсон байна. За одоо дараагийн D гэдэг үг энэ дотор байх хэвээр. Тэгэхээр 1 гэж аа шууд 0 болно гэсэн. За ингэж явсаар байгаад бүгд 0 болоод ирэх хэвээр. За одоо тэмүү K руу ороод тэр sin хэрэг 0 байна уу гэж шалган. Хэрэв 0 биш байх юм бол false гэдэг үгийг ашиглана. False гэдэг хариу өгөх хэвээр. Тэгвэл бүгдээрээ true байх болохоор ингээд true гэсэн value-г гаргаж ирж байна гэсэн. За ингэхийг ингээд эхний anagram check манд дуслаа. За тэгээд дараагийн бодлого нь болохоор array pair sum гэдэг бодлыг бүгээр зөвхөн бодно. За тэгээд миний эхний видеог үзсэн та бүхтээ маш баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр эргэж уулзцгаая. Баяртай.